дараа хүмүүшүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 4 сарын 28-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2025-аас 2026 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлцэх асуудлыг төсвийн байнгын хороо 2023 оны 5-р сарын 15-ны өдрийн хурлаараа хэлцлээ. Монгол Улсын Засгийн газраас макро эдийн засгийн нөхцөл байдлын төсөөлөлд суурилан дунд хугацааны баримтлах төсвийн бодлогын зорилтуудыг тодорхойлох төсвийн доктортой байдлын тухай хувьд заасан төсвийн тусгай шаардлагууд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан төсвийн тэнцлийн дорилтт үзүүлэлт төсвийн орлого зарлагд баримтлах чиглэлүүдтэй уялд болон Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2025-2026 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Улсын хурлын хамгийн газрын төсвийн хяналт шинжилгээний асуудал хариуцсан нэгжээс хуулийн төсөл нь доктортой байдлын тухай хуулийн 6.1-4 заасан шаардлагыг хангасан эсэх талаарх танилцуулах. Төсвийн доктортой байдлын зөвлөл Улсын хурлын 2017 оны 83-р тогтоолоор батлсан зөвлөлийн дүрмийн 3.1-1 заалтанд тусгагдсан бүрэн эрхийнхээ хүрээнд хуулийн төсөл дүн шинжилгээ хийж гаргасан дүгнэлт зөвлөмжөө төсвийн байнгын хороонд ирүүлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Дээ Тогтох Сүрэн засгийн газар үнийн өсөлтийг бууруулах талаар судалгаа хийсэн эсэх цаашаа давхар хэмжээний талаар мөн төсвийн төсөөлөлд хөрөмтлөл бий болгох талаар зохицуулт тусгагдсан эсэх Улсын хурлын гишүүн Цээ Сандаг очир макро эдийн засгийн үзүүлэлтүүд сайжирч байгаа хэдий ч өрхийн бодит орлого буурч байгаа тул цалин дэтгүрийг нэмэгдүүлэх мөн томоохон төсөл хөтөлбөрүүдийн хөрөнгө оруулалтын зардал болон засгийн газрын өрийн хэмжээг өссөн талаар Улсын хурлын гишүүн Гэ Амар Төвшин хүүхдийн мөнгөний санхүүжилт болон эдийн засгийн өсөлтийг хангах хүлээгдэж байгаа гадаадын хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний талаар Улсын хурлын гишүүн Байдлахан оюутлахын гүний уурхай болон таван толгойн уурхайн ашиглалтанд орсноор Монгол Улсад үзүүлэх үр ашиг байгалийн баялаас иргэдэд хүртэх өгөөжийн талаар Монгол Улсын их хурлын гишүүн Эсханбаатар засгийн газрын өрийн хэмжээг нэрлсэн үн цэнээр тооцсон тооцоол болон өрийн менежерт хэж байгаа эсэх талаар мөн оюутлахын болон Дубайн гэрээ зуцласнаар Монгол Улсад дунд хугацаанд үзүүлэх үр дүнгийн талаар Улсын хурлын гишүүн Жэ Батчаргал баялаг бүтээгчдийн их үүсвэрийн дэмжлэгийн болон төсвийн орлого зарлагын тэнцлийн талаар Улсын хурлын гишүүн Гэ Тэмүүлэн засгийн газрын өрийн хязгаар гол нэг төрлийн бүтээгдэхүүний үн болон зэсийн баяжмалд ногдох алтны хэмжээ тооцооллын талаар тодруулан асуулт хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Жэ Батчаргал хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжиж байгаагаа илэрхийлээд эдийн засагт гарсан нааштай үзүүлэлтүүдийг докторжуулах орлогыг нэмэгдүүлэх талаар дотоод нөөц бололцоогоо дайшлан ажиллах үр өгөөжийн тодорхой хэсгийг хөрөнгөлт үүсгэх замаар хөгжлийн төсөл хөтөлбөрүүдийг дэмжсэн их үүсвэр бий болгохт анхаарах мөн зах зээлийн зарчмад нийцсэн эрх зүйн шинтэгтийг хийх нь зүйтэй гэсэн сандыг гаргасан болно. Хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 69.2% сандлаар дэмжсэн бөгөөд чуулганы нэгдсэн хуралдаанд хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2025-аас 2026 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэх та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.